За Хөвсгөл <губсгал> аймгийн зөвөн ирэх дотоод гадаадын жуулчид төдийгээр нийт нутгийн иргэдийн одоо амьдрах тав тухыг хангаж, чөлөө цагийг зөв боловсцоо өнгөрүүлэх орчныг нэмэгдүүлэхээр Хөвсгөл далаа явгах зам дагуу цэсэрлэг төрэлэлэн байгуулаж байгаа юм байна. За дуланхан уулын одоо өвөрт байрлах энэхүү цэсэрлэг төрэлэлэн нийтдээ 7 га талбайг хамарч байгаа. Хөвсгөл аймгийн Мөрөн хотоос зүүн тийш 3 км-ийн зайд хадгал орох замд байрлах соён бэлт цэцэрлэгт Монголын хамгийн том соён баригдаа. Мөн энэ хүү зогцолбыг дээрэснээ харахад соёнбийн дүрс бүхий байхаар төлөвлөсөн. Цэцэрлэгт Хөвсгөл нуурын хил хязгаартай усан оргилор, тулх зогцолбор, задгаа театр, сумдын танилцуулгын хөшөө, гэрэлт дуудамж, спорт болон хүүхдийн тоглоомын талбай, худалдаа үйлчилгээний төв зэрэг цогц бүтээн байгуулалт бий болж байна. Хөвсгөл аймгийн аялал жуулчлалыг хөгжүүлэхдээ бид цаашдаа ийм олон ийм одоо аялал жуулчлалын бүтэц төвүүн боיו одоо үздэж харах зүйлүүдийг л одоо нэмэгдүүлмээр байна. Тэгвэл ч одоо иргэд маань аялал жуулчлалаас олох орлогын нэмүүлнэ. Энийг дагаад аялал жуулчлалаар төвөөд дагсан одоо сервис үйлчилгээнүүд байна. Нэг хийж байгаа дээр бас чанартай сайхан бүтээн байгуулалтын ажлыг хийгээд ингээд бас жаахан төсөвт тусгадаг ажил зөндөө хийгдэж байгаа. Миний ард энэ харагдаж байгаа энэ аягүй сайхан тулгын ажилыг болоо гэхдээ одоо үнэхээр бас би Монголд байхгүй и тулгыг 8 метрийн диаметртэй юм сайхан тулгыг бас ингэж сэтгэл зүүрх дараа гад бас зураг төсөв заагдаг юм юм болов бас нэг л өдөө одоо хугацаанд хийж гүйцэтгэлээ Хөвсгөл аймагт жилд дунджаар 100,000 гар хүжилчд зөрийн ирдгээ харин мөрөн хотын хувьд 50,000 гар хүн амтай аялагчд төдийгүй нутгийн иргэдэд энэ мэд чөлөө цагаа өнгөрүүлэх саад аж амар орчныг олноор бий болох шаардлагатай гэдгийг ч хэлжээ. за